Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол улсын засгийн газраас 2022 оны 3 дугаар сарын 11-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн шүүх шинжилгээний тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг улсын хурл 2022 оны 12 дугаар сарын 1-ний өдрийн чуулганы нэгдсэн суралдаанаар хэлэлцэж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын оронд шилжүүлсэн билээ. Хууль зүйн байнгын ороо 2022 оны 12 дугаар сарын 20-ний өдрийн хуралдаанаараа хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг явуулсан бөгөөд шүүх шинжилгээний тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх ажлын хэсгийн танилцуулгыг ажлын хэсгийн ахлагч Батанголын танилцуулсан болно. Нэгдсэн суралдааны анхны хэлэлцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналуудыг төсөлд нэмж тусгам төслийн агуулга бодлого зарчмыг алдагдуулахгүйгээр уг хэллэг дистараалал бүтцийн шинжтэй засварыг хийж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн төсөл болон байнгын орооны танилцуулгыг та бүхэнд хүргүүлсэн. Улсын хурлын эрхэм гишүүдээ шүүх шинжилгээний тухай хуулийн шинжилсэн найруулгын төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн талаарх хууль зүйн байнгын орооны танилцуулгыг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.